Хөлсгөлсгөх сургууль дээр захирлын тушаалаараа 2014 сарын 5-ны хичээлийн жилдэлсэн суралцагчдад цэргийн анхан шатны бэлтгэл сургалтыг 2014 оны 7-р сарын 23-наас 8-р сарын 23-ны хүртэлх хугацаанд Баяндүр дүүргийн 20-р хорооны нутаг Гүнжин хоолын аманд байрлах их сургуулийн хээрийн дадлаг сургалтын цогцолборт амжилттай зохион байгууллаа. Цэргийн анхан шатны бэлтгэл сургалтын төвд амжилттай суралцсан 260 гаруй суралцагч энэ сарын 23-нд цэргийн тангар өргөж, сонсогч мөрдсөн гаргаж их сургуулийн үндсэн сонсогч болон цаашид суралцах боломж нээглээ. Цэргийн тангар өргөх ёсны арга хэмжээнд их хурлын гишүүн Хөлзүүн сайд Тэмүүжин, их сургуулийн захирал профессор Сагдаагийн хоорондо Чингис болон захирлын зөвлөлийн гишүүд Хөлзүүн аймгийн харьяа агентлагийн дарга нар оролцсон юм а. Тангар өргөх ёсны арга хэмжээний үеэр элсэн суралцагчид сургуулийн төв суралцах хугацаанд цэргийн анхан шатны мэдлэг урлаг спортын чиглэлээр хэрхэн сурч мэдлэ зочид төлөөлөгчд эцэгчүүдэд айлгсан юм а. Мөн сургуулийн төв зохион байгуулагдсан урлаг спортын олон арга хэмжээнд идэвхтэй үйлдвэрлэлд оролцож бусдыгаа хөгжүүлчихсэн тэргүүний салаадуудыг шалгаруулж шагнан өнөшүүлсэн юм а. Эрдэнэ хөлсөр хөлөөс ба үнийн шамаа хөлжи дээрний усан дээр усан тасдаг үсээ ингээд анх чиглэл үнийн мэдсэн бол яг анхны бөгөөд амжилттай ахуй ээж ий та бүхэн энэ үгийн баримт өгье. Зэрийн эрдэнэ сонгуул болдож хөлсөр хөлжи мэдлэг дуршлаг ястуу мэдлэгнээс омол усад хөлжин засан тогтол та бүхэн хүчилэрэл Энэ жилийн эсвэлтийн шалгалтыг арай өөр журмаар зохион байгуулж явуулж байна. Өмнөх жилүүдэд эсвэлтийн шалгалтанд тэмцсэн сонсогчдыг шууд хөлсгүүдэд их сургуулийн сонсогч хэмээн бүртгэж авдаг байсан болоод энэ хичээлийн жилээс эхлэн сургалт дадлын цогцолборт тодорхой сорилтыг давсны дараагаар энэ сонсогчдыг хөлсгүүдийн сургуулийн сонсогч хэмээн одоо тооцож сонсогчийн хүрдс гардуулж байгаа. Энд сургалтын төв дээр цэргийн анхан шатны бэлтгэл сургалтын төв дээр сарын хугацаанд байхдаа их юм сурч мэдсэн байгаа. Тэгээд цэргийн анхан шатны мэдлэг хүнтэй яаж харьцах зүг болсон бол тэгээд дээрээс нь цаг минутыг яаж барих уу, хамт олноор ажиллах. Тэгээд бас нэгэн нийтийн хөдлөө нийт нэгний хөдлөө гэсэн тэр одоо сургамж түүгийг бид яг энэ дээр хэрэгжүүлсэн байгаа. Ганц салааны хүн нэг хүн нэг өөрөө явахгүй зүгээр салаа хамт олноороо урашаа тэмүүлж нэг хамт олон болж урашаа тэргүүний салаа гэдэг тийм салаа болохын төлөө бид нар явсан байгаа. Тэгээд энэ жил манай 4-р салаа тэргүүний салаа болчихсон байгаа. Тэгээд бид нар одоо бидний хамгийн гол зорилго гэхээр одоо энэ сургалтанд хамрагдаад суралцагч гэсэн нэрийг сонсогч гэсэн мөрдсөр цалхын төлөө бид нар ирсэн байгаа. Тэгээд энийгээч биелүүлж чадсан бид нар тэгээд сонсогч гэдгээ цолон мөрдсөө зүгээд маш их баяртай байна. Өнөөдөр сонсогч талаад үлээ маш сайхан байна. Үйдингийнхаа өчнөө зөндөө олон найзтайгаа. Яагаад энэ сургуулийг сонгосон бэ гэвэл Монгол улсынхаа төлөө төрийн байгууллага гэдэг утгаар нь тэгээд хүнтэй харилцаж хүний зовлон жаргалыг хуваалцна гэдэг утгаар нь сонгосон. Тэгээд сонсогчдод төлсөн маш сэтгэл хөдлөл байна. Энэ хичээлийн жилийн хувьд Гүнжин хоол аманд барилах их сургуулийн дадлаг сургуулийн цогцолбыг энэ хичээлийн жилээс ашиглалтанд оруулснараа онцлог бөгөөд энэ цогцолборт их сургуулийн удирдлагууд онцгой анхаарч бүтээн байгуулалтын олон дорвит ажлуудыг хийж гүйцэтгэсэн байна. Тухайлбал нийт төрөнд шаардлагатай байгаа 380 кВт-ийн цахилгааны их үүсвэрийг татаж трансформатор суурилуулах гүний удаа гаргаж 800 м шугамар хэрэглээний усаар хангах ажлыг ч мөн зохион байгуулсан байна. Мөн шинээр эсвэлчдийн цэргийн анхан шатны бэлтгэл сургалтыг үр дүндээ зохион байгуулахын тулд 2200 м2 ба албаны болон мийн тамирын сургалтын цогцлбор хэрэглэл 70 хүний нийтийн бие засах газар 20 хүний хээрийн халуун усны байр 260 суралцагчийн амрах байр зэвсгийн агуулга 5 тонны цэвэр усныг нөөцлөх сав 50 тонн бохир усны цоног 100 м бохир усны шугам 650 ширхэг дугуугаар хашаа барих зэрэг ажлуудыг хөрөнгө оруулалтын зүгийн шийдвэрлэж гүйцэтгэж чадсан байна.